Израиль улсын засгийн газар болон Хамас бүлэглэл гал зогсоох тохиролцоонд хүрлээ. Украины дайныг зогсоох энхийн хэлэлцээр мухардсан гэлээ. Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макрон 48 цагийн дотор шинэ ерөнхий сайдыг томилно. Америк нэгдсэн улсын Чикаго хотод 500 орчим үндэсний гвардийн цэрэг дайчлагджээ. Эргээд студид тавтан морилны үзэгчтэй сая дурдсан болон бусад мэдээллийг одоо танд үзүүлэх гэж байна. Тэнгэрлэлээс гадаад мэдээгээ эхлэж байна. Израиль улсын засгийн газар болон Хамас бүлэглэл Америк нэгдсэн улсаас зуучилсан гал зогсоох энхий хэлэлцээрийг хэрэгжүүлэх тухайд санал нэгдэж эхний шатыг хэрэгжүүлэхэд бэлэн болжээ. За ийхүү 2 жилийн турш үргэлжилж 67 мянган гаруй хүний амь насыг авч утсан зэвсэгт мөргөлдөөн эцэс болоход ойртож байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэ талаар өөрийн цахим хуудастай мэдээлж талууд гал зогсоох хэлэлцээрийн эхний үе шатыг хэрэгжүүлэхээр баримт бичигт гарын үсэг зурсан болохыг хэлсэн. За түүний мэдээснээр хэлэлцээрийн хүрээнд бүх барьцаалагдсан хүмүүс суллагдаж Израилийн цэргүүд тохиролцсон шугам хүртэл ухрах юм байна. За тэрээр энэ хэлэлцээрийг Арабын улс орнууд Израиль, Америк нэгдсэн улсын хувьд түүхэн ач холбогдолтой хэрэг гэж үзэн хэлэлцээрт зуучлагчаар ажилласан Катар, Египт, Туркийн эрх баригчдад талархал илэрхийлжээ. За Израиль болон Хамас шууд хэлэлцээр хийхээс татгалзсан тул Дональд Трампын ойролт орнын тусгай элч Стив Витков, за түүний хүргэн Жаред Кушнер мөн Египт, Катар, Туркийн зуучлагчдын оролцоотойгоор Египтийн Шарм эль Шейх хотод хэлэлцээр болсон юм а. За гэхдээ одоогийн байдлаар гал зогсоох тохиролцоо хизээнээс хэрэгжиж эхлэх нь тодорхойгүй байна. Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху өнөөдөр кабинет нь хуралдаж хэлэлцээрийг албан ёсоор батлана гэсэн үүний дараа хизээнээс гал зогсоох нь тодорхой болох төлөвтэй байгаа юм а. Үндсэн хэлэлцээрийн бүтэн агуулгыг харвал Хамас амьд болон нас барсан 50 орчим барьцаалагдсан хүнийг нутаг буцааж, за Израиль 2000 орчим Палестин хоригдлыг чөлөөлөхөөр тохиролцсон гэж их сурвалжууд мэдээлжээ. Мөн цагаан ордноос мэдээснээр хэрвээ Израилийн засгийн газар хэлэлцээрийг баталбал 24 цагийн дотор цэрэгээ ухраана. За үүний дараа 72 цагт Хамас барьцаалагдсан хүмүүсийг суллаж эхлэх юм байна. Цагаан ордноос өнгөрсөн 7 хоногт танилцуулсан төлөвлөгөөнд Хамасыг зэвсгээ хургаах, мөн Газын зурвсыг засаг захиргаанд дахин оролцохгүй байх ийм заалт багтсан. Эдгээрээс бусдаар нарийн дэлгэрэнгүй заалтуудыг одоогоор олон нийтэд ил болгоог байгаа юм а. Үндсэндээ энэхүү тохиролцоо нь олон удаагийн бүтлгүй оролдлогын дараах том дэвшил гэж ажиглагчид үнэлж байна. За өмнөх 2 удаагийн гал зогсоох оролдлого хоёул амжилтгүй болж байсан. Тодорхойлбол 2025 оны 1-р сард байгуулсан гал зогсоох хэлэлцээр 3-р сард Израиль дахин довтолж эхэлснээр нуурсан. За үүний өмнө 2023 оны 11-р сард байгуулсан түр гал зогсоох хэлэлцээр 7 хоногийн дараа зөрчигдөж байсан. За харин энэ удаагийн хэлэлцээр олон улсын оролцоо, дэмжлэг өмнөхөөсөө илүү гэдгээрээ онцлог байна. Израиль болон Палестины иргэдч олонх нь дайныг зогсоох талд байгаа юм а. За өнгөрсөн 8-р сард Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп нар Аляскад уулзаж Украины дайныг шийдвэрлэх асуудлаар ярилцсан. Энэ уулзалтын дараа энхийн хэлэлцээр ойртлоо гэж байсан боловч үгүй бололтой. За учир нь өнөөдөр Оросын албаны улсын гадаад хэргийн дэд сайд Сергей Рябков хэлэлцээрийн явцын талаар мэдээлэл өгөх үедээ Украины дайныг зогсоох энхийн хэлэлцээр мухардалд орж урагшгүй болсон гэж хэлсэн байна. 8-р сарын 15-нд Америк нэгдсэн улсын Аляск мужийн Анкораж дахь Путин дайны үед ашиглагдаж байсан нисхийн баазад болсон Трамп ба Путин нарын уулзалт нь дэлхийн 2-р дайнаас хойших Европт болсон хамгийн том дайн гэгдэж байгаа Украины дайныг зогсоох томоохон алхам байлаа гэгдэж байсан. За тухайн үед Трамп Украин Оросын албаны улсад газар нутгийнхаа зарим хэсгийг өгөхөөс өөр аргагүй гэсэн хатуу байр суурьтай байсан гэдэж өнгөрсөн 9-р сард болсон Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн хурлын дараа Путинд урам хугарч байгаагаа илэрхийлж, Оросыг цаасан баг гэж хүртэл тодорхойлох болсон.
Мөн Украины ерөнхийлөгч Владимир Зеленскийтэй нэгдсэн үндэсний байгууллагын хурлын дараа Нью-Йорк хотноо уулзах үеэрээ газар нутгаа буцаан авах боломж бий гэгчлэн найдлага төрүүлсэн мэдгдлүүдийг хийгээд амжсан. За өнөөдрийн Сергей Рябковын хэлсэн үгнээс харахад Трампын байр суурь өөрчлөгдсөн нь Оросын албаны улсын эрх баригчдын дургүйцлийг өдөөж за энхийн хэлэлцээр байгуулах сонирхлыг нь бууруулсан байж магадгүй байна. За эсвэл Европын улс орнууд Оросын албаны улсын анхааруулгаас үл харгалзан Украинд тусламж дэмжлэг үзүүлэхээ амласаар байгаа нь нөлөөсөн байж болно. Учир нь өнгөрсөн сард нэгдсэн үндэсний байгууллагын эндэрт Оросын албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров за Европын улсуудыг Украины дайн эхэлсэнд мөн эцэслэгдэхгүй байгаад буруутгасан. Харин одоо дайны цаашдын нөхцөл байдалд Америк нэгдсэн улсаас Украинд Асын зайн тусгалд Tomahawk буужин эрх хэсэг нь чухал нөлөө үзүүлнэ гэж шинжээчид бас харж байгаа юм байна. Өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч JD Vance Украинд Tomahawk буужинг нийлүүлэх хэсэг талаар албан ёсоор хэлцэж эхэлсэн гэж мэдээлжсэн. За харин Сергей Рябков өнөөдрийн мэдэгдэлдээ энэ асуудлыг онцгойлон хөндөж за тэдгээр өндөр хүчин чадалтай буужингууд Украины нутагт байрших хэсэг нь нөхцөл байдлыг үндсээр нь өөрчлөх боломжтой гэж анхааруулсан байгаа юм а. Элисийн ордноос Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макрон 48 цагийн дотор шинэ ерөнхий сайдыг томилхоо мэдэгдлээ. За тиймээс хамгийн цаатаал нь энэ баасан гарагийн орой гэхэд Франц улсын шинэ ерөнхий сайд тодорно гэсэн үг юм. Одоогийн төр ерөнхий сайд Себастьян Лекорню уржигдэр огцорч байгаагаа зарлаж орчин үеийн Франц улсын түүхэнд хамгийн богино хугацаанд ерөнхий сайдын албыг хассан хүн болсон. За мөн түүний байгуулсан кабинет огцорч байгаа зарласных нь улмаас 24 цагч хүрэхгүй хугацааны дараа тарсан. За тэрээр өнөөдөр улс төрийн хямралыг шийдэх гарцсан шинэ ерөнхий сайдыг томилох гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Эммануэль Макроны ойрын хүний хувьд тэрээр ээлжид бус сонгуул зарлах ерөнхийлөгчийн огцруулахыг дэмжсэнгүй харин шинэ ерөнхий сайдыг нэн даруй томилох нь хамгийн бодит шийдэл гэж үзэж байгаагаа хэлсэн байгаа юм. Франц улсад ийхүү өрнөж байгаа улс төрийн хямрал нь улсын төсвийн хэрэгс хэтэрсэн алдагдал өргөн дарамттай холбоотой юм. За Себастьян Лекорнюгийн өмнөх хоёр ч ерөнхий сайд төсвийн асуудлаар парламенттай зөрчилдсөний улмаас огцорсон байдаг. Одоогийн байдлаар шинэ ерөнхий сайдаар хэн томилогдох тухай таамаглал байхгүй. Лекорнюг дахин томилоогүй бол энэ удаагийн ерөнхий сайд нь Эммануэль Макроны засаглалын үеийн 8 дахь ерөнхий сайд болно. За Себастьян Лекорнюгийн үзэж байгаагаар шинэ засгийн газар илүү технократ шинжтэй байх ёстойгоос гадна шинэ танхимд багтах хүмүүс 2027 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших улс төрийн сонирхолгүй байх хэрэгтэй гэжээ. За мөн Эммануэль Макроны хамгийн маргаантай дотоод бодлого болох тэтгэврийн насыг нэмэгдүүлэх шийдвэрийг эргэн харах хилцүүлэг эхлүүлэхийг санал болгожээ. Гэхдээ энэ шийдвэрийг төр зогсоох нь 2027 он гэхэд дор хаяж 3 тэрбум еврогийн нэмэлт зардал үүсгэж болзошгүй юм а. Дараагийн нэг асуудал нь шинэ ерөнхий сайд томилогдсон ч өмнөх ерөнхий сайд нарын адил парламентын эсэргүүцэлтэй нүүр тулах магадлал өндөр. За улс төрийн төмийн үзэлтэй гишүүд бол 2022 оны сонгуулиас хойш олонхоо алдаж одоо барууны бүгд найрамдах намтай дефакто эвсэл байгуулан засаглаж байгаа боловч парламентын олонх болж чадаагүй хэвээр байгаа. Ийм нөхцөлд зүүн жигүүр болон Марин Ле Пегийн үндэсний ив нэгдэл нам хүчээ нэгтгэвэл шинэ ерөнхий сайд сонгогдсон ч тун удалгүй парламентын санал хураалтаар дахин огцрох эрсдэлтэй. За Марин Ле Пений хувьд шинэ засгийн газар ямар ч үйл ажиллагаа явуулсан бүгдийг нь эсэргүүцэж бүх зүйлд эсрэг санал өгнө гэж аль хэдийн анхааруулад байгаа юм а. Америкийн 3 дахь том хот болох Чикагод тун тогтворгүй нөхцөл байдал үүсэж байна. За өнөөдөр ерөнхийлөгч Дональд Трампын тушаалаар 500 орчим үндэсний гвардийн цэрэг Чикагод дайчлагджээ. Чикаго хотын дарга Брэндон Джонсон, Иллинойс мужийн амбан захирагч
JB нар за Трампын засаг захиргаа хотыг одоо цэрэгжүүлж өдөөн хадгалгаа хийж байна гэж эрс эсэргүүцэж байгаа. За гэвч Трамп шийдвэрээ буцаах бодол огт байхгүй байна. Харин ч за Брэндон Джонсон JB нарыг одоо цагаачлалын албаны байруудад гарч байгаа халдлагыг зогсоож чадаагүй тул баривчилж шоронд хорих ёстой гэж хүртэл анхаарууллаа. Үндэсний гвардийн зүгээс мэдээснээр Техас мужаас 200 за Иллинойсоос 300 зэрэг Чикагогийн орчимд ирсэн байгаа юм. Тэдгээр цэргүүд цагаачлал ба гаалийн албаны ажилтнууд холбооны өмчийг хамгаалах зорилготой юм байна. За тодорхойлбол Трампын засаг захиргаа Чикаго, Портланд зэрэг хотуудад хууль бус жагсаал болж холбооны ажилтнууд өмч хөрөнгө одоо сүйдэж байгааг зогсоохын тулд үндэсний гвардийг дайчилсан гэсэн. Гэхдээ хотын захиргааны хэлж байгаагаар Трампын чанга хатууд цагаачлалын бодлогын эсрэг болсон жагсаалууд үнэндээ тайван цөөн оролцогчтой байсан гэж байгаа юм. Гэвч үндэсний гвардийн цэргүүд дайчлагдаж байгаа нь тэдгээр жагсаалын эрчийг нэмж болцсошгүй юм. Лавга гарагийн орой олон зуун хүн Чикагогийн төвд жагссан байна. Зөвхөн хотын оршин суугчид ч биш, Reuters, Ipsos зэрэг байгууллагуудын судалгаагаар Америкчуудын олонх нь гадаад аюул занал байхгүй нөхцөлд үндэсний гвардийг хотууд руу илгээхийг эсэргүүцэж байгаа нь харагджээ. Үндэсний гвардийн дайчилгааны улмаас үүсэж байгаа бас нэгэн томоохон асуудал нь хууль эрх зүйн хувьд боломжтой эсэх юм. Америкийн олон жилийн түүхтэй хуулиудын нэг болох Posis Comitatus гэх хуулиар үндэсний гвардийн улсын дотоод хэрэгт оролцох эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлаж өгсөн байдаг. За гэвч Трамп энэ хуулиас үл харгалзан үндэсний гвардийг муж хотууд руу дайлчилж байгааг арчилсан намынхан активистууд ерөнхийлөгчийн бүрэн эрхээ хэтрүүлсэн хэрэг гэж шүүмжилж байна. За одоогийн байдлаар зарим холбооны шүүх үндэсний гвард илгээх шийдвэрт хэсэгчлэн хязгаар тогтоож байгаа. Өнөөдөр Иллинойсын холбооны шүүх үндэсний гвардийг Чикагод илгээхийг төр зогсоох эсхийг хэлэлцэнэ. Мөн Калифорни дахь давтсаал дахь шатны шүүх Портланд руу цэргүүд илгээх шийдвэрийг хүчингүй болгосон анхан шатны шүүхийн шийдвэрийг дахин шалгана. Хятадд энэ жилийн үндэсний баяр болон намрын баяр 8 өдрийн амралт өнөөдрөөр дуусаж байгаа. За энэ бүх нийтийн амралтыг Хятадын алтан 7 хоног гэж нэрлэдэг. Учир нь энэ үеэр дотоод, гадаад аялал огцом өсч орон нутгийн бизнес эдийн засагт ихээхэн нэмэр болдог байна. Мөн энэ жилийн тухайд аяллаа платформуудын мэдээллээр 2 болон түүнээс дээш хот руу аялах захиалгын тоо өнгөрсөн жилээс 20 гаруй хувиар өссөн бол зочид буудлын захиалга 65% нэмэгдэжээ. Хот доторх богино аялал болон муж дамсан холын аялал хамгийн түгээмэл сонголт болж 30 гаруй дүүрэг хошууны зочид буудлын захиалга өнгөрсөн жилийн мөн үеэс 2 дахин нэмэгдсэн байна. За мөн тээврийн яамны мэдээснээр 10 дугаар сарын 1-ээс 9-ний хооронд улсын хэмжээнд нийтдээ 2 тэрбум 432 сая зорчигчийн аялал хийгдсэн гэж урьдчилсан байдлаар тооцоолсон байгаа юм. Энэ нь өдөрт дунджаар 304 сая аялал гэсэн үг. За мөн өнгөрсөн оноос 6.2% өссөн үзүүлэлт юм а. Харин төмөр замаар нийтдээ 153.9 сая зорчигч зорчиж өдөрт дунджаар 19.2 сая хүн аялах төлөвтэй байгаа юм. За энэ нь өнгөрсөн жилээс 2.6% өссөн дүү юм а. Автозамуудын тухайд нийтдээ 2.2 тэрбум хүн өдөрт дунджаар 280.94 сая хүн зорчих төлөвтэй байгаа нь за 6.5% өсөлттэй байна. Иргэний нисхийн салбарт 19.1 сая зорчигчийн нислэг бүтгэгдэх төлөвтэй бөгөөд өдөрт дунджаар 2.4 сая хүн зорчиж байна гэсэн үг. Хятадын үндэсний баярын амралтын үеэр Хонконгийн худалдаа үйлчилгээний салбарч мөн идэвхжиж борлуулалт өнгөрсөн жилийнхээс 20% өссөн байгаа юм. Нэг жуулчны дундаж зарлагын хэмжээ 1 сая Хонконг долларт хүрсэн байна. Хонконгийн цагаачлалын газрын мэдээллээр баярын эхний 7 хоногт их газрын Хятадаас 129 сая жуулчин ирсэн нь өнгөрсөн жилийнхээс 6.4% өссөн үзүүлэлт. За их газрын жуулчид болон Хонконгийн оршин суугчдаас бусад гадаад жуулчдын тоо бараг 27% өсөж 210 мянга орчимд хүрсэн байгаа юм а. За баярын эхний 6 хоногийн тоо мэдээгээр Хонконг нийтдээ 1.3 сая гаруй жуулчин хүлээн авсан нь өнгөрсөн оныхоос 7% өсөлттэй байсан. 8 хоногийн амралтаа өнөөдрөөр дуусж байгаа. Өнөөдрөөс эхлээд аялаж яваа хүмүүс буцахаар
хөдлөгтэй зэрэгцээд тээврийн систем ачааллын дээд зэгтээ хүрсэн байна. Тээврийн байгууллагууд олон зуун нэмэлт галт тэрэг гаргаж цахилгаан автомашины төр цэнэглэгч станцуудыг нэмж байрлуулсан байгаа юм. Хятадын төрийн төмөр замын группийн мэдээснээр өнөөдөр буцах хөдөлгөөн хамгийн оргил үедээ хүрч 19 сая зорчигч төмөр замаар зорчих төлөвтэй байгаа нь өмнөх өдрөөсөө 16% өссөн үзүүлэлт. За группийн зүгээс 1880 нэмэлт галт тэрэг гаргаж зорчигчийн урсгал ихтэй чиглэлүүдэд шаардлагатай тохиолдолд дахин нэмэлт галт тэрэг ажилуулахад бэлэн гэж байгаа юм а. Үргэлжлүүлэн та бүхэд зарим мэдээллийг товчхон танилцуулъя. Олон улсын валютын сангийн тэргүүн Кристалина алтны үн түүхэн дээд түвшинд хүрсэн нь хөрөнгө оруулагчдын санаа зовнилыг илтгэж байгааг мөн эдийн засгийн тодорхойгүй тогтворгүй байдал нэмэгдэж байгааг анхаарууллаа. Үүнд дэлхийн хамгийн том эдийн засагтай улс болох Америк нэгдсэн улсын тарифын дарамтыг олох нөлөө бүхий хүчин зүйл гэж тайлбарлажээ. Тэрээр эх 7 хоногт Вашингтонд болох олон улсын валютын сангийн жил тутмын уулзалтанд оролцсон. Тухайн үеэр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай уулзаж магадгүй байна. Афганистан дахь Талибаны засгийн газрын гадаад хэргийн сайд Амир хан Муттаки энэтхэг улсыг зорьсон нь 2021 онд Талибан засгийн иргэнд гарснаас хойш анхны дээд түвшний айлчлал нь болж байна. Тэрээр энэтхэг улсын гадаад хэргийн сайд Субраниям Жайшанкартай уулзаж улс төр худалдаа эдийн засгийн асуудлаар хэлцэхээр төлөвлөжээ. За энэтхэг 2021 онд Америк нэгдсэн улс сэргээ татсны дараа Кабул дахь элчин сайдын яамаа хаасан ч хоёр улсын түүхэн найрсаг харилцаа дахин сэргэх боломж ийхүү нээгдэж байна. Хятадын үйлдвэрүүд роботын технологи руу хурдтай шилжиж байна. Өнгөрсөн онд дэлхийд даяар нийт 542 мянган робот ажиллаж эхэлсний хагасаас илүү нь хятад улсад байгаа юм а. Ингэснээр одоогийн байдлаар аж үйлдвэрийн салбарт нь 2 сая гаруй робот идэвхтэй ажиллаж байгааг IFR буюу олон улсын роботын холбооноос мэдээлжээ. Хятад улс дэлхийн анхны арилжааны зориулалттай усанд орох мэдээллийн төвийг Хайнан аралд нээжээ. Энэхүү төв 1300 тонн жинтэй 35 метрийн гүнд байрлах дата капсулд 400-аас 500 сервер багтаах чадалтай бөгөөд ресторан, аялал жуулчлал зэрэг олон төрлийн дижитал үйлчилгээг ажилуулна. Төслийн удирдагч Путин хэлэхдээ далайн усны хүйтэн орчин серверүүдийн температурыг бууруулж эрчим хүчний хэрэглээг хэмнэхэд туслана гэжээ. Өөрөөр хэлбэл усан дор байрласан дата төвүүд нь газар дээрх төвүүдээс илүү хэмнэлттэй байгаль ээлтэй шийдэл болж Хятадын байгаль ээлтэй эдийн засгийн хөгжлийн стратегийн чухал хэсэг болж байгаа юм а. Тэнгэрлэгээс гадаад мэдээ үзүүлэлээ хамтаж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.